За автан нэгрээ дахлах замд одоо ийшээ нэг гол гатлах хэрэгтэй байна. Тэгэхээр ийм их очор, ийм их машинаар ингээд байна. Одоо энэ бүх машинууд ийшээ зөвхөн хоёрхан цагаар ингээд гол гатлах шаардлагатай болж байна. За тэгээ автан нэгэр хайрхан маань ийшээ ингээд ийм сайхан сүрлэг харагдаж байна. Одоо цаг 8 цаг 7:50 болж байна да. За тэгээ хүмүүс маань ингээд тахлах руугаа зүгдэн явж байгаа юм да. За манай машин бол тэнд байна. Зөвхөн одоо тэр хоёр цагаар л гол баталж байна да. Бараг л ганцхан 2-3 чиглэлээр баталж байна да. А зарим хүмүүс бол ерөөсө шууд дээшээ алхаад явчих. За очроо найрах маань их сайхан үүлэн дунд сүрлэг харагдаж байна. Энэ бигцээ явуулангаа бүх манхан тэнгэрийг эзэглэх төрлөө гэж сайхан үг хэлсэн байдаг. Энэ үгийг л одоо жинхэнэ бодож юм да. Өчигдөө анх удаа ингээд Отгон тэнгэрийн очроо найрахныхаа яг билдор ингээд ирж байна. Цанад 10 дугаар ингээд бол урттлаас нар даян харих талаас нь харж байсан. Энэ жил бол яг Отгон сум талаасаа буюу яг одоо урт талаас нь харж ирж байгаа гэж байна. Бигдээ явуулан цас цагаан уулыг эзэгнэнхэн төрлөө би цан хүүрэг савсаж өвөлсөөр хор гэл цас нь ширхэж зарцаж мэс болох хайлд заргаа хүүтэн уул сарлагийн бухтажсан цас цагаан уулыг эзэгнэнхэн төрлөө сайхан шүлэг хэлсэн байдаг. За тэгэхээр ийм гоё уул байна да. Очроо найрах гэж хажуу талын одоо уул бол бас эднэр их сайхан юм жинэ. Та машинод маань ингээл одоо гал хайм да. За машинод бол одоо нэмэгдсэн ярил байна. Одоо энд одоо хэдэн машин байгааг би тоолох хэцүү юм да. Энэ баримжаал жилд арай нэг 2000 машин байгаа баха. За өчтөр орой бол энэ гол яг хаммер жипний хамар дээр усанд авч ирсэн гэсэн. Гэтэ энэс дэшээ бас өөр нэг гол байх шиг байна. Би бас энэ авиг сайн мэдлэхгүй болохоор хэцүү байна. Бүгд ингэсэйгэл одоо зогсцсон байх шүү дээ. Ер нь энэ авид бол нэг үнэхээр жил болгон 4 жилдээ нэг давтдаг жуулчдын үзлийг бол бас нэг сайхан гүүр мөр барих хэрэгтэй юм шиг санагдаж байна. За ингэ. Нэг иймэрхүү л байна дөө. Энэ очтой. Жижиг машинууд яаж ирсэнийг би ер нь ихсээ ойлгохгүй. Энд чинь бол зам үлээ өндөр том. За иймэрхүү одоо хил зөрч гэсэн машинууд бол ерөөсөө явуулахгүй. Зөвхөн нэг л гарцаар явуулна гэсэн юм уу таах шиг байна. Цагдаа нар морьтой хамгаалалт марсан байна. За бид нар бол нэг яараагүй яагаад тэгэхээр одоо дөнгөж 8 цаг болж байгаа учраас ер нь бол гол арга хэмжээг 10 цаг тагшна гэж байгаа. За нөгөө бидний бүр гэр отхон маань нэлээд доош байна. Байгаль орчны бодож тэр юм уу? Дээш нэр нь нэлээд дээшээ бол ер нь явуулахгүй байгаа. Амгийн захиргаанаас нэлээд зохион байгуулалттай хогны уут өгөөд итан зохион байгуулж байна. За энэ бол нэлээд 22-3 цаг ингэж төвжиж гарсаар хэл нэлээд болох юм байна л да.
Замын үд дээр нэг машинод ингэж нэг хилээр гарах гэж очилдөг шил юм болж байна дөө. Зарим жижиг машин болоор гарахгүй юм байна дөө энэ. Их том чолуутай, ер нь энэ дэшээ өгсөд чолуу ихтэй. Их явахд бэрх. За эхний машинууд бол нилийн дэшээ бүр гараа явцсан байна. Оо. За нэг иймэрхүү бичлэг өчлөг юм байна да. Уул даваад бол машин орж ирсээр л. Харин тийм машины найр гэлтэл юм болоод юм явчих ирсэн. За өнөөдөр 2011 оны 6-р сарын 9-ний өдөр байна. Очрван хайрхан дахиас л дээр. Цаахан бичлээ гэчих.